Бүгдээрээ өдрийн мэнд хүргэе, оройн мэнд хүргэе. Өчигдөр 3 сарын 21-нд миний төрсөн өдөр болсон. Ее! За, би тэгээ уржигдөр найзуудтайгаа хамт гадуур тэмдэглээд, тэгээ өчигдөр болохоор Өлзий бид хоёр бас гадуур яваад, ерөнхийдөө бол 2 өдөр. А тэгээд өнөөдөр бас ажилдаа, өглөө ажилдаа ахгүй, тэгээ ажиллаад тарчаад эгчтэйгээ бас хамт төрсөн өдрөө тэмдэглээд. Ингээд ер нь бол би төрсөн өдрөө 3 өдөр тэмдэглэлээ. Одоо энэ жил би ингээ 26 болж байгаа байхгүй юу? Миний 26 насны төрсөн өдөр үнэхээр nice болж өнгөрлөө. За, ингээд бүгдээрээ миний 26 насны төрсөн өдрийн бэлэгтэй танилцъя. Хамгийн түрүүнд болохоор my угнаа найзын бэлэг. Үнэртэй ёос. Гэтэ энийг энэ үнэртээ бас яаж авсан бэ гэсэн чинь аймар хөөрхөн инээдтэй. Дэлгүүр дотор ороод одоо нөгөө надад ямар ус сонгохоо мэдэхгүй. Тэгээд ажилтнанд нь миний зургийг харуулсан гэсэн. Тэгээд энэ охинд таарахаар үнэртэй ус өгөөч ээ гэсэн гэсэн. Тэгсэн чинь тэр ажилтных нь зөвлөсөн ус нь болохоор ийм ус байна. Тарараа. Аймар гоё чихэрлэг үнэртэй, нэг ийм зуны үнэртэй тийм мураа. Чи нэг үнэрлээ. Ямар вэ? Үнэртэй ус нэгээр нэмэгдлээ. Ямар ч байсан дандаа 100 хүрэхэд л айгүй гоё үнэртэй санагдсан. Дараа нь болохоор тарараа. Манай Цомоо, Номона, Зулаа болон Уянга Өнөкөө найзуудын өгсөн бэлэг байхгүй юу? Ерөнхийдөө бол энэ нь бол миний захиалгатай бэлэг за юу. Энэ миний амьдралдаа түрхэж байсан хамгийн гоё үнэртэй ус. Энэ бүр ёо, энийг гэтээ ингээд түрхэцэн явж байхад хүмүүс дандаа чи ямар үнэртэй ус түрхдэг гэж дандаа асуудаг шүү дээ. Le Labo. Тэнгүүтээ энэ дээр нь аймар хөөрхөн яар та харуй сэнгэр гэд бичсэн байгаа. Харагдаж байгаа болов? Харагдахгүй юм болов? Миний дахиад нэг үнэртэй ус. Энэ дотор гол нь штэ. Тэд нарын ингээ бичсэн юм байгаа. Би та нарт энийг уншиж өгье. Хонгор найз чамдаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Хорвоогийн хамгийн хөөрхөн охидуудаас Уяхан Уянга, Нандин Номуна, Зугаатай Зулаа, Цоглог Цомоо, Өөлхөн Өнөкөө гэсэн. My хөөрхөн найзууд. Тэгээд 2025 оны 3 сарын 21. За. Энэ бэлгээ мэдчихсэн, бас аймар хүлээж байсан. Миний энэ үнэртэй ус дуусаад 5 6 сар бас бүр тийм удсан юм уу? Тэгээд удацсан байсан байхгүй юу? Тэгээд энийгээ бэлгэнд авсан. За, тэнгүүтээ тэд нар маань дахиад дээрээс нь нэмээд надад юу өгсөн гэгээч. Дараагийн бэлэг бол за ийм зуны хөөрхөн гутал бэлэглэсэн. Би яг үнэндээ амьдралдаа ерөөсөө ийм гутал өмс. Балерина биш ээ. Углаар. Углааш. Сандал. Нааш тэгэхээр зөв стил. Тийм аа, зүйтэй аймар cool стилтэй байгаа зү. Би ер нь бол дандаа л аймар пүүз кет энэ тэр өмсдөг байхгүй юу. Тэнгүүд энэ жилээс би ер нь бол аймар эмэгтэйлэг болж байгаа тий. Нөгөө юм урт түрийтэй гутал мотал өмсч өмсөөд тэгээд манай найзууд тэрийг мэдэрсэн байхгүй юу. Аа, манай найз эмэгтэйлэг болох ч байгаа юм байна гэд. Цэцэг өгсөн. Тэгээд дээрээс нь хажууд нь бас торт өгсөн. Тортныхын зургийг энэ дээр оруулчихъя. Тарараа. Тэгээ манай найзууд өгсөн бэлэг байхгүй юу. Тэгээд шууд орж ирээл гоё энийгээ ингээд усан тэгээд тавьсан. Бид хоёр. За, тэгэнгүүт манай найзууд надад яагаад энэ гутлыг өгөхөр шийдсэн бэ гэвэл штэ. Надад бас ийм бэлэг ирсэн байсан юм аа. Энэ болохоор манай гурван эгчийн төрсөн өдрийн надад өгсөн төрсөн өдрийн бэлэг байхгүй юу? Манай гурван эгч Монголоос над руу бэлэг явуулсан юм. Энэ болохоор Марк юу юм бол хараа? Marc Jacobs. Тэрний цүнх байгаа. Аймар хөөрхөн цүнх. Тэгээд аймар юм зөв хатуу материалтай. Гэтэ юм хөөрхөн болохоор дотор нь жоохон зай байхгүй гэх байхгүй. Тэгээ аймар юм хатуу материалтай. Энэ бас миний захиалгатай бэлэг. Би энийг авмаар байна гэсэн чинь манай эгч нар надад авч өгсөн юм. Баярлалаа эгч нартаа. Дараагийнх нь My хайрын өгсөн төрсөн өдрийн бэлэг. Энэ бас миний авмаар байгаа гэж хэлж байгаад авсан юм. YSL-ийн Cushion. Би ер нь бол дандаа нөгөө нэг крем түрхдэг байхгүй юу. Гэтэ нөгөө нэг ингээд гадуур удаан явхаар жоохон тослогдоод нэг ингээд дахиж будгаас сэргээх хэрэгтэй болонгуут надад яг ингээд cushion байхгүй. Тэнгүүт би нэгэн төрсөн өдөр болж байгаа юм чинь гоёыг авъя гэж бодоод тэгээд бүр ийм nice-ыг авсан юм. Тэгээд ийм cushion авсан. Тэгээд мая харин бэлэг дуусаагүй. Тэрийг нь би дараа нь та нарт бүтгээр нь хэлье. Дараа нь май цэцэг маань найзын явуулсан бэлэг байгаа. Чиний хараагүй ганц бэлэг. Йоо, за. Вау. Ямар хөөрхөн юм. Микара. Энэ болохоор ийм бэлгийн сет байхгүй юу? Гэхдээ ямар царайлаг хайрцагтай юм бэ те? Hand cream. Тэгээд дахиад дотор нь. Таран! Энэ болохоор ингээд цацдаг спрей серум гэнэ. Энэ яг миний хөөрхөн энэ цүнхэн дотор явж байхаар юу шүү дээ. Царайтай юм шүү дээ. Энэ хоёр болж байна те. Хоёр найзлвал. Тэгэнгүүт өнөөдөр миний авсан бэлэг. Аа, бас нэрээ дахиад нэг цэцэг авсан юм байна. Энэ хөөрхөн цэцэг. Энэ гоё цэцэг аа. За да. Миний анхны Onitsuka Tiger. Энэ бүр хөлдөө аймар ихтэй юм билээ түрүүн өмсөж үзсэн чинь. Тэгээ дээрэс нь айгүй хөөрхөн жижигхэн харагдсан юм билээ. Энэ 38 марз марз за. 38 мөртлөөс айгүй хөөрхөн харагддаг. Жижигхэн. Аймар гоё ихтэй юм бэл. Одоо аймар таалагдсан. Би энээс өмнө миний гэхдээ амьдралдаа өмсөж исэн хамгийн хөл эвтэйхэн гутал гэх юм бол New Balance гэдэг байхгүй юу? New Balance 2002 билүү арай минийх чинь. 2002. Тэгээ тэрний дараа болохоор би Gazelle өмсөхгүй, Adidas-ын Gazelle. Тэгэнгүүт тэр бас аймар хөл эвтэйхэн. Би одоо дандаа л тэрийг өмсөж байгаа. Тэгээд одоо дандаа энийг өмснө. Гэтэ энийг бас жоохон байнга өмсөхөөс хайрлаад л юм. Гоё наа. За, миний төрсөн өдрийн бэлэг ирсэн. Дараагийн бэлэг Ундрахаас ирсэн. Энэ юу вэ гэхээр ийм гоё гүзээлзгэнтэй дог юм билээ. Хөөрхөн лүптэй. Надад нөгөө нэг Какао Токоор ирсэн байхгүй юу? Какао над руу явуулсан юм. Тэгэнгүүт нь би хаягаа хийгээд гэр лүүгээ авсан байхгүй юу? Энийг яаж онгойлгох юм бол? Гэтэ би энийг бол анх удаа идэж үзэж байна. Йоо. Онгойлгодог хэсэг байна уу? Авсаа. Аа, энэ жижиг жижиг байд юм биш. Вау. Энийг тэ хөршөндөө болгох хэрэгтэй байх те. Энийн нөгөө нэг юм догтой зайрмаг байдаг шүү дээ. Тэрийг нь би аймар идэх дуртай. Аа. Никаран ни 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 никара ийм хөөрхөн зөөлхөн. 맛있겠다. Баярлалаа. Ингээд дараа миний дараагийн бэлэг хүрээд ирсэн. Энэ болохоор манай Минжээ найз, Халина найз хоёр өгсөн захиалгатай бэлэг бас. Намайг тэгээ юу авах вэ гэхээр нь би надад үнэхээр авах юм олдохгүй байж байгаад тэгээд би за ер нь ингээ өөртөө аймар хэрэгтэй юм авъя гэж бодоод миний угаасаа нүүрний юм таарахгүй байсан болохоор би яг өөрийнхөө хуучин хэрэглэж байсан энэ брендийн юмыг авъя гэж бодоод тэгэнгүүт энэ бас жоохон үнэтэй болохоор би одоохондоо мөнгөгүй байсан байхгүй юу. <laughs> Тэгээд би найзуудыгаа надад миний нүүрний комыг аваад өгөөч гэсэн чинь надад авч өгөөд тэгээд өчигдөр ирлээ. Энэ болохоор савн нь, энэ болохоор серум нь. Nice. Ийм шинэ ингээд нүүрний түрхдэг юмнууд ингээд шинээр задлахаар аймар гоё байдаг те. Бүр нэг тос мос нь ингээд юун дээрээ таган дээрээс нь ингээд авахусч авч түрхэж мүрхээл. Энэ болохоор тос нь нүхэн дэлгэрэх тос. Энэ болохоор тонер. Ее, баярлалаа найзуудаа. Надад яг одоогоор бүр хамгийн хэрэгтэй бэлэг маань байлаа. Тэгээд угаасаа миний нүүр бүр үнэхээр аймшигтай өмнөх хэрэглэж байсан бүтээгдэхүүнээсээ харшлаад ув улаан болоод биржгэр биржээгээр бүр ийм цагаан юмнууд гараад. <sighs> Баярлалаа найзуудаа. Алена минь хоёрт баярлалаа. Миний төрсөн өдөрт баяр хүргэж надад зөндөө олон ийм гоё бэлэг өгсөн хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. Баярлалаа. За, бид хоёр дахиад нэг unboxing хийж үзүүлье. Чи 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 юу? Тэр байр тэ. Чи тэ. Уг. Уг. Надад ч надад ч хамаатай л. Чи л. Хоёр дахиад нэг unboxing хийж үзүүлье. Энэ дээр бүр ингээд аймар их юм байгаа. Би тэгээ баахан юм ингээд задлаад байгаа. Энэ нөгөө нэг би ажил дээрээ баахан Монголоос ингээд надад сая сүүлийн үед аймар их Монголоос ингээд хүмүүс юм авчирч өгөөл гэсэн байхгүй юу. Тэгээ тэднийгээ бүгдийг ажил дээрээ цуглуулаад л байсан. Тэгээ тэднийгээ харуулъя. За. За, энэ юу юм бэ? Цамц аймар зэрлэг харагдаж. Энэ нөгөө нэг манай ажил дээр зүгээр тавьчихсан байхгүй юу? Үнэгүй аваад яваарай, хүн болгон нэг нэгийг аваад яваарай гэсэн юм. Тэгсэн чинь энэ гэтээ хөөрхөн, би та нарт харуулах уу? Би чамд харуулах уу? Ингээд задрангуутаа энэ шинэ бүтээгдэхүүн юм шиг байгаа юм зэ. Тэгэнгүүт дотроо юм хоёр ширхэг ийм нүхжилтэй арьсны серум гэж байгаа байхгүй юу? Нүхжилт багасгадаг. Ингээ хоёр ширхэг. Ийм хөөрхөн. Тийм. За, дараагийнх. За. Энэ болохоор Зулаагийн хаж хэрэг авчирч өгсөн юм байна. Муура, энэ бүр Альпен Голд. гайхалтай юм байна. Баярлалаа. Мацхан Альпен Голд. Энэ нөгөө гурав байсан юм, би тэгээ хоёр нь ажил дээр өөрөө идсэн. Ажлын дагуу хувааж идсэн. Юу, Зүтэй цай. Зүтэй цай. Зөө үрлөө. Үү ээ, муура. Энэ болоо. А энэ болохоор уялгаа найз Индонез Бали явчаад Энэ аймар зурагтай юм. Ардаа юм бурхны зурагтай. Алиа. Бурхан юм байна. Тийм ээ тий. Дараагийнх нь болохоор Эрхмээ Ингүүнээ хоёрын явуулсан ар болгоод энэ аймар гоё амттай ар гэсэн. Оо, энэ чинь хаахын арвал харж ирсэн. Арангаа байхгүй. Арангаа харуул юм биз. Зөв. Ийм чихэр энэ болохоор сүүн ар. Нэшэл дээр сонирхолтой юм харуул. Албаг биш тий. О, чи энэ харж байгаагүй юм уу? Чи би амьдралд анх удаа. Энэ хүмүүс аймар хөглөө хөлөн дээрээ шууд ингэж идэж мэддэг юм байлаа. Сүүтэй цай мандаа ингэ хийчдэг за. Тэгээд энэ аймар сайн гэсэн би. Ямар гоё юм те. Тэнгүүтээ манай Жизээ ээж болохоор надад ийм усын бар, энэ усын харуул шиг болсон. Би чи усын хахгүй юу? Усын харуул ямар байдаг юм бэ? Усын харуул ямар байдаг вэ гэхэд энэ усын мөн болов мөн л байх хэвээр дөө. Ийм байдаг байхгүй юу? Бор тэгээд давстай тосорхог. Хөөхин дараа энэ Монгол хүн зузаан. Үү, ийм зузаан харуул шүү. Энэ гашуун биш байх юм. Тэгээ бүр үнэн тас гашуун харуул бас байдаг байхгүй юу? Бүр аймар гоё ингээд нимбэг энэ тэр харахаар ингээд аманд нэг ингээд гэдэг. Надад яг энийг бодохоор тэгээд идэж та. Тийм, надад бас би бас мэддэг юм. Чи мэдэхгүй. Би цангуу тийм харуул идчихсэн. Тэгэхээр тухайн юм харуулыг киноос чахт аймар хийдэг байсан те. Тэнгүүтээ дараагийнх нь болохоор бас манай жизээ ээжээс явуулсан усынхаа хорхой боов гэж хэлдэг байхгүй. Тэгээд хүмүүсийн хэлдгээр гүрмэл. Бас аймар гоё. Манай аав ээж хоёрын хийж өгч явуулсан борцог бас өмнө нь ирээд бид хоёр зөндөө идсэн. Тэгээ надад ийм борцог зөндөө ирсэн. Өнөөдөр цагаан сараар ингээд таваг зассан байхгүй. Тэрийгээ буулгаад над руу явуулсан. Тэгээд Монголоос аймар их юм ирсэн боо хоёр. Баярлаа. Явуулсан хүмүүстээ баярлаа. Чиний юу юм бэ?